би бас дүнгүж хилэнгууд битээ гуйлчаарэ гэж үсэж байгаа юм хэрэг. Би бол тоомоо яха болим байли гэдэг юм ихтэй яриаг үстэ. Би зүгээр ямар утгаар нь ярьсан хэрэг ямар нэгэн тийм шидэг тоо байдгүй юм аа. Улсын гадаад үр зээлийн хэмжээ тэдэн хувьд үрхээр л улс шууд дампуурдаг гэдэг ийм олон улсын практик, ийм жишэг, ийм томьёо бол хаач байхгүй. Зарим улсуудын өр хоёр ихэнх улсуудын өр бол хоёр оронтой тоон дотор явчих 99 хүртэл. А зарим улсуудын өрийн хэмжээ ч гэсэн зээлийн хэмжээ ч гэсэн 3 оронтой тоо дотор явдаг улсууд дэлхийд маш их олон байдаг. Тэгэхээр асуудал нь энэ тоондоо бол биш юма гэдэг санаагаар л хэлсэн. Тийм учраас одоо ямар нэг тоонд хүрэхээр л ус шууд дампуурдаг гэдэг ийм ойлголт бол байхгүй шүү дээ. А харин ямар утгаар хэлээд байх нөхөр трийгээ дааж чадах чадвар эргэж орлого олж ирэх, эргэж мөнгө олж ирэх тэр салбар, тэр төслүүд лөөгөө бид нар зарцуулж чадчихна уу гэдэг нь л хамгийн чухал гэдэг үзүүлэлтээр л хэлсэн. А тэрнээс биш ямар нэгэн тоог үүсгэсэн асуудал бий л огт яриаггүй шүү дээ. Эхэнд нь бас хэлмээр байгаамаа. А бид нар бол харин тоогоо бол нэгтгэж чадсан шүү. Хуучин өөр тед мэд гэл ингээл 2-3 тоо ярьж яваад байдаг гэсэн. Одоо бол бид нар ирэх үс бол нэг тоон дээр бол бид нар бол ойлголцоод явж байгаа гэдэг бас тохирт нь хэлье. А ер нь таны асуусан хоёр дахь асуултын хувьд бол их хурлаас баталж гаргасан эдийн засгийн өндөрлийг давах тэр төлөвлөгөөний дотор энэ өрийн менежментийн цогц төлөвлөгөөг боловсруулах засгийн газар бол баталж их хурлтай бол бас энэ хилцүүлэх энэ асуудал байгаа. Энийн дагуу бол сангийн яам ажиллаад энэ асуудлыг бол бэлэн болгоцсон байгаа. Бид нар энэ асуудлаас удахгүй эцэлж шийдвэрлэнэ гэсэн ийм хариултыг танд өгөхөөр хүсэж байна. Баярлалаа. Мэнчилгээ дэвшүүлээ. Улсын хурлын гишүүн Гамбатар